Баримдрыг үзэгчтэй Монгол ТВ бэлтгэн өргөдөг нүүдэл шийдэл ток шоуны удаагийн дугаар эхлэхэд бэлэн болж байна. Удаагийн дугаараараа бид Чингис хааны онгоны асуудлаар ярилцгаа. Студиуд төвөгч судлаач эрдэмтдээ урьж ирүүлээд байна. Тэгэхээр өнөөдрийн зочдод танилцуулъя. За миний зүүн гар талд Монгол суу ухаан Монгол академийн тэргүүн Бат-Отгон, Монголын шинжлэх ухааны академийн түүхийн хөрөлнгийн ахлах эрдэмтэн доктор Пунсаг, Чингис хаан дэлхийн академийн жинхэнэ гишүүн академич Төмөрбаатар. За Монголын улс товчоо Улаанбаатар их сургуулийн археологийн тэнхимийн эрхлэгч түүхч Эрдэнэбаатар нар байна. Археологч. За энд сууж байгаа миний баруун гартал буудан дээр Монголын улс товчоо Монгол хаадын түүх судлаач Жаминго ярьсан байна. За түүхч Наган Бугаа байна. Эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн хүнд доктор, Кембрижийн дэргэдэх олон улсын намтар судлалын төвийн 21-р зууны Гарамгай маянлаг 2000 өргөмжт шагналт даваа хугаа ярьсан байна. Та бүхэнд өрөө өдрөг. Тэгэхээр бид энэ хүн нэвтрүүлэг хийх хүссэн шалтгаан манай студи руу манай Facebook хаягаар ч гэсэн хүмүүс нэлээд холбогдсон. Чингис хааны онгон гэдэг зүйлийг сүүл үед их ярьдаг боллоо. Өвөр Монголын хятадын өвөр Монголын үртэд цохор Чингис хааны онгон гэдэг зүйл байна. Энэ одоо онгон гэж юм юу хэлээд байгаа юм бэ? Чингис хааны онгон гэж Чингис хааны шарилыг хэлээд байна уу? Эсвэл одоо өөр зүйлийн тухай яриад байна уу? Нэгд хоёр талаар зэрэг Чингис хаан нэртэй Чингис хааныг бид нар одоо энэ жил ой болно. Энэ ойг бид нар яаж тэмдэглэх юм бэ? Бидэрт одоо Чингис хааны удам гэж яриад их юм. Би Чингис хаанаа тийм их сайн мэддэм үгүй юм уу гэдэг асуудал. Тэгэхээр энд бүгдээрээ хариулт өгөхөөр хүрэлцээв. Тэгэхээр энэ онгон гэж чухам юуг нэрлээд, юуг хэлээд байна? Чингис хааны онгон гэж одоо энэ ордост байгаа энэ зүйл Чингис хааны булш юм уу? Эсвэл одоо чухам өөр юу юм бэ? Монголд Чингис хааны онгон гэж зүйл байна уугүй юу? Би та бүхний дунд энэ асуултыг тавьж байна. Одоо судлаачныхоо хувьд онгон булшгийн тухай ойлголтыг бас тайлбарлах ёстой гэж байна. Онгон гэдэг бол тухайн цагтаа бол их хаадын одоо бие цогцыг оршоосон тийм газар байсан үнэн. Одоо зөвхөн утгын шилжээд шүтээний газар болчиход одоогийн орчин үе шүү дээ. Тэгэхээр яг судалгаандаа бол булш онгон уу гэдгээ ялгаж эхлээд нэр томьёоны судалгааны чиг хандлага тогтчихээж одоо Чингисийн онгон уу булш уу гэдгээ тодорхойлох юм шиг байна. Зөвхөн миний хувьд бодож байна. Ер нь бол энэ асуудлыг танад телевиз хүндэд тавьж байгаа нь үнэхээр зүйтэй асуудал. Уг нь бид ингэж сайн дургайг хилцдэг асуудал биш. Уг нь төр гэнийг анхаарал авах ёстой. Өнөөдөр Монголын их эзэн Чингис хааны онгоныг манай нутагт байна, танаа нутагт байна гэсэн ийм улс төрийн танд зорилготой тийм юм байгаа. Оросын албаны улсын нутагт өсөрч Чингисийн онгон манад байна гэсэн чи асуудал тавигддаг. Бүднам хятад улсын нутагт энэ манад байна. Үнэхээр хаа байгаа вэ гэдгийг төг бодлого болгож судлах шаардлагатай. Гэхдээ заавал Чингис хаан гэж одоо их хааныхаа нэг вэрж гул вэрж ингэж судлах шаардлагагүй. Ерөөсө Монголын аль ч их хаадын булш онгон олдоог. Аль нэг хааных нь олох л ёстой. Шивээ судлаач хүний хувьд тэнд оролцох бэлэн байна. Ягаад гэвэл тэр шинжлэх ухааны зүй тогтолцоог нь олоод тэгээд их хаадын булшийг олж тогтоох юм бол дараа нь хайгна. Чингис хааныхыг өгөөдөө хааныхыгаа олох уу, Хувлаа хааныхыгаа олох энэ бол асуудал биш. Зүгээр өнөөдрийг хүртэл Монголын алтан уургийн нэгч хааны алтан уургийнхны нэгч булш олдог байна. Одоо түүхэн хөрөлнгийн албасны байр суурьчнийг хэлэх баг. Бидний мэдж байгаа. Тийм учраас бид нэг өнөөдөр өвөр Монголд байгаа ордсын онгоныг одоо Чингис хааны булш тэнд байна гэж үзэх үү, Монгол нутагт байгаа гэж үзэх үү гэх мэт юм одоо моргантай асуудлыг тойрч яхад бол өнөөдрийн цаг хугацаа багтахгүй байх л гэж би судлаачны хувьд гэж үзэж байна. Түүхэн хөрөлнг. Сайн залгаад хоёр үг ярьчаа. Энэ жил эзэн бог Чингис хааны амьдсан 850 жилийн ойд хойж байна. Гулмтын сахсан бид бүхэн баяр баясгалантайгаар янаг тэмдэглэх байх гэж бодож байгаа. Ер нь бид энэ Чингисийн онгоны тухай ярихдаа Эрдэнэбаатар археологч ярьлаа. Онгон болоо чандар хоёрыг ялах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл онгон болоо булш хоёрыг. Онгон гэдэг үгийг монгол хэлний тайлбар тал дээр хоёрдон янзаар тайлбарсан байна юм лээ. Нэг нь бол өвөг дээдсийн хөр оршуулсан газрыг онгон гэнэ гэсэн тайлбар байгаа. Бас нэг нь бол ерөөсөн онгон дархан халдашгүй ийм утгатай тайлбарсан байна блэ. Үндсэндээ 2 жилийн утгатай байдаг. Тэгвэл та бүхнээ мэдэж байхаар Чингисийн одоо
жинхэнэ чандар нь хаа байна вэ гэсэн одоо түүх судлаачид олон жил маргасаар ирсэн гадгаа дотоодынх нь олон жилч маргасаар ирсэн. Сайн аавын нэрийг хүүн 13 удаа хулдаж иднэ гэдэг шиг агууйг Чингис хаан өнөөдөр алтан дэлхийн хүн бүхнээ шүтлэг болцоод байгаа учраас аль ч орон өөрийнхөө баатар болох сонирхол байгаа. Ялангуяа Хятад, Орос эдгээр улсад. Гэхдээ бид түүхэн баримтаар үнслээ ярихтаар бол Чингис хааны онгоныг 13 дугаар зууны гол болох хэдэн сорволжид жишээлбэл Монголын Нууц товчон Рашида Аддэнэ судрын чуулган Юань улсын судар тэргүүтэн сорволжид бол бурхан галдан ууланд оршуулсан гэдэг ерөнхий чиг баримтлагын тогтоосон. Гэтэл тухайн үеийн ёс заншлаар Монгол хаадын онгоныг нууц далд оршуулдаг учраас яг хаана гэхийг өнөөдөр болтор тогтооход хэцүү. Магадгүй чандралсан ч байж мэднэ. Гэхдээ ямар ч гэсэн тухайн үеийн монголчуудын ёс заншлаар бол Чингис хаанаа үнэн жинхэнэ хүүр чандрын бол эх нутагтад авчирж оршуулсан гэдгийг Хятад, Перс, Араб сорволжууд баталдаг. Энэ тухай бол бид сэжиглэгч бил байхгүй. Гэхдээ Монголын ноёрхол хүрээгээ тэлээд баруун шан Алтан ордны улс, Цагаатай улс, Ил хаант улс гэдэг хэдэн улс байгуулагдсан шигээр урд зүг зүүн нутгаан тэлэгтэйгэн жирэг Монголын Юань улс байгуулагдсан. Хятад орныг тэр аяар нь ижилсэн. Гэхдээ монголчуудын дээдсэн дахин шүддэг уламжлаар Юань улсын Хувлай Сэчин хаант улс Бээжингийн түүрэгдвэл тусгай Юсгэ Баатарын багтаасан 8 цагаан ордны анх эхэлж одоо дээдсийн дахилыг Чингис хааны дахилыг багтаасан дахилыг эхэлж үйлдэж хийсэн юм билээ. Энэ нэргээд Юань улсын ноёрхол Мөккийн хаан дагалдаад умард өөрийнхөө эх нутагтаа ирсэн. Эргээд 15 дугаар зуунаас хойш Батмунг Даян хааны үед одоо өнөөдрийн ордост байгаа Чингисийн онгон гэдэг чинь шүтэн онгоныг тэнд 8 цагаан гэрийг үүсгэн байгуул дагсан тийм төвхтэй юм билээ. Энэ нь бол сорволж идэх тодорхой. Гэхдээ сүүлийн үед бид бол янз бүрийн одоо гадгаадын нөөлөө шалтгаанаас болоод өөрийн уг гарал угсаа түүхээ мэдгүй бол ойд төрсөн сармагцэн мэдгүй гэдэг шиг бид нэг үе гадна дотны нөөлөөгөр өөрийнхөө түүхэн Чингис хааныг ярихтаа бас бид жаахан халирдаг, тойрдог байсан ш нэг үе. Тэр удааг нь 20 жил болж их байх. Гэтэл сүүлийн энэ 20 жилд бас бид янз бүрийн шалтгаанаас болоод Чингис хааныхын тухай зөв үнэн талаас нь хүн бүхэнд сайхан ухуулж сурталчилж чадсангаа болоод өнөөдөр ч гэсэн янз бүрийн маргаан ч юм уу янз бүрийн тийм ойлголт байгаа. Гэхдээ зөвхөн миний судалснаар бол Чингис хааны онгон одоо өнөөдрийн Хэнтэй хаан уул юм уу бурхан галдан уулнаа өвөр ингэрд нь одоо тэр сорволжид бол зарим Хятад сорвол дээр мэл Чинийн гу гэсэн газар Монгол амаар хүрлэх буюу хүрээлэх гэсэн газар байна гэдэг нь Раши хаддан судрын чуулгандаа тодорхой тэмдэглэсэн Юань улсын түүхийг багтаасан Хятад сорволжид тэмдэглэсэн хэдийгээр Нууц товчонд төрсөн газрын нас болсон он жилийн тодорхой тэмдэглэснээр яг хаа онголоо гэдгийг нь бол нууц байсан учраас хэлсэнгүй тэмдэглэсэнгүй байх. Гэтэл ерөнхийдөө бол ямар ч гэсэн тухайн үеийн монголчуудын оршуулгын ерөнхий заншлаар бол эх нутагт нь авчирж оршуулсан гэдэг нь ойлгомжтой. Ийм учраас бид тэр чандрын онгон болоод шүтэн онгоныг ойлгож салгаж ойлгох хэрэгтэй гэж үзэж байгаа ерөнхийдөө. Тэгэхээр онгон гэж яриад шүү дээ. Нууц товчонд орол хүүрийг гэж байгаа шүү. Тийм ээ? Тий. Онгон гэдэг үг тэр дахлын утгатай гэж ингэж ярьж байгаа нь зөв байх. Тэр дахигчдын тэр онгоолсон зүйл нь бол тэр Чингис бай, тэр бүр татанч бай, түүний биений эрхтний нэг хэсэг. Би ингэж ойлгодог. Жишээлбэл тэр нь юу байж болох вэ? Энэ дээр бид чандар гэдэг үгийг хүүр гэж ойлгож болохгүй. Чандар гэдэг үг бол өд чандар гэж хэлэгддэг Тэнгэрийн амьтны үсийг хэлдэг. Ямар ч тол дээрээс харахад үд чандар гэнэ. Гэтэл та нар чандруу юм уу? Чандруу болгох тэр юмтай холж утгаад байна гэж би ойлгож байна. Тэгэхээр одоо Чингисийн онгон гэд тэнд үнэн юм байгаа бол бүр татны Чингис ахны одоо тэр нэр бүхий хэдэн хүн байна штэ 8 гэр гээд. Тэнд бол тэр хүмүүсийн чандруу биш чандар байгаа. Өөрөөр хэлбэл үс. Ер нь хүнийг нас барахт нь бол энэ үсийг авдаг. Үснээс нь суулж явдаг. Хөгшин хүний үс сахлаар оролдож болдгүй. Ийм ёс бий. Нөгөө талаар дээр үед айлуудад одоо манай тэр дээд чи онгойд нэг юм ноосон ийм юмнууд их байдаг байсан одоо 50 хэд онд. Тэн дотор юу байдг вэ гэхээр нэг юм 2 3 буурал ус байдаг байсан байхгүй юу? Тэгэхээр хүний биенээс насыг одоо хадгалтыг их даадаг юм бол үс. Энийг миний одоо бидний өвөг дээдс мэдэж ойлгож за бас нэг нь бол нас барсан хүн ч гэсэн ургаж яадаг юм бол хомс. Хомс нь бол одоо бузар муу юм одоо ад сэтгэр юм гэж үздэг. Энэ тэргүүн энэ үсийг бол одоо хамгийн одоо том онго гэж үздэг.
Тийм учраас урд бол тэр чандар руу та нар юм яриад штэ. Шатаасын тийм юм байхгүй. Тэр Чингис хааны хүүргийг тэмдэглэсэн одоо тэр бие байхгүй тэнд. Тэр нь бол энэ байдаг газараа бидний одоо тэр хүрлэх одоо тэр хинтээ хаандаар байгаа. Чандар шатаасан юм бол тийм түүх байхгүй. Тийм учраас тэнд бол одоо үнэн тэр онгон тэр юм нь байгаа бол тэнд Чингисийн бүртээ хаадны тэгэл Гүрвэлжингаагийн тэр чандар байгаа. За та нар толноос хараарай. Үд чандар гэж Тэнгэрийн амтны үсийг хэлдэг. Жишээлбэл далавчны үсийг чинь чандар гэдэг байхгүй юу? Тийм учраас тэр одоо дахигдж байгаа улсууд бол Тэнгэр заяатай улсууд тэдний тэр чандар байгаа. Тэр чандрыг одоо жишээлбэл одоо нээвэл одоо үнс болчихно юу гэдгээд тийм хайрцагтай жижиг юм хөвхөн хайрцагтай юмуд байдаг. Би тэнд бол маш олон удаа очсон. Тэндхийн бүх одоо судлаачид дарга зэрэгтэй би байнгын холбоотой энэ хаварч гэсэн тэнд би бас 10 тоноод ирсэн. Тэгэхээр одоо та нар энэ дээр тэр хүүр одоо шарил байдаг гэсэн энэ ойлголтыг мартаасай. Харин тэнд шатаасан юм байхгүй шүү. Тэнд одоо байдгал бол ус байгаа. Хэрвээ тэрийг нээх өдөр ирвэл одоо ДНК-гийн шинжилгээ мэндгээ юу байдیں тийм ээ. Тэр бүхнийг одоо үнэхээр гаргаж чадах тийм юм байгаа. Тэр хэмрийн амтны одоо үсгээл одоо хөлөг морины одоо бас үсээр чинь хар цагаан туг адаг туг хийдгэл байхгүй. Түүн дугаа адил бид Чингисийн онгонд чандар байгаа гэдэгт л итгэх хэрэгтэй. Эндээ зүгээр Монгол суугааны талаас нь хэлэхэд хүн болгоныг онголоод байдгүй. Монголын түүх заншил бол үнэхээр онголох гавья байгуулсан тийм хүмүүсийг л онголж байсан. Тэгээ онгон гэдэг үгийг эртний үг Монгол язгуур хэлнээс аваад үзэхээр он эн гүн гэсэн үг байгаа. Он гэдэг нь цаг хугацаа гэсэн үг. Эн гэдэг нь тэр хүний хийсэн бүтээсэн бодсон сэтгсэн тийм ээ. Энэ олны энгэр түгсэн. Тийм суу болсон тийм хүмүүсийг. Дээр нь гүн гэдэг нь тэр хүний тэр цаг хугацааны явцад бүтээсэн тэр олны энгэр түгсэн агуу зүйлийг л гүн хадгалж үлдэхийг л яах вэ? Бат хадгалж үлдэхийг л онгон гэж хэлж байгаа. Тийм учраас хүн болгоныг зүгээр нэг харц ардыг хүртэл онголоод байдгүй л байсан. Тэгэхээр зэрэг онгон гэдэг маань эцээ эцэд бүр энгийн үгээр Монгол суугааны тайлбараар энгийн үгээр хэлэхэд ерөөсөө тэр хүнээс өөрөөс нөр хинж хурж болдгоо тэр хүний бодсон сэтгсэн олны энд хүргэсэн тэр их гавья эрчим энерги бүх юмыг ингэж хадгалж гүн бат хадгалж авсан тэр одоо онсыг л онгон гэж хэлдэг. Тэгэхээр Чингис хаан бол өөрөө энэ том үйл хэрэгээр одоо бол Тэнгэр өгөгдөл мэдээлэлээс бууж байна. Одоо бид нар бол интернет гэдэг мэдээллийн сан байна. Тэгээ судалгаа хийгээд энэ эд юмсын эрчим энерги мэдээллийг судлаад нэг дүгнэлт хийгээд шинжлэх ухааны мэдлэгийг гаргаад ирж байна. Тэгвэл эзотерик мэдлэг, синергетик мэдлэг, шашны мэдлэг, философийн мэдлэг, Монгол суугааны мэдлэг бол шинжлэх ухаан үүсээгүй байх үед тэр баталдаг, нотолдог аргачлал байхгүй байх үед хүмүүс орчлонгийн навч хүртэл өөртөө мэдээллийн сантай, чулуу хүртэл мэдээллийн сантай, ус гол энэ орчлын ертөнцид байгаа бүх юм мэдээллийн сантай. Тэр мэдээллийн сантай холбогдож өгөгдөл мэдээллийг авч тэрийг боловсруулж амьдралдаа хэрэгжилж ирсэн. Тийм учраас ард түмнүүдийн үндэсний язгуур мэдлэг одоо шинжлэх ухаанаас өмнөх байсан тэр мэдлгүүд бол үнэхээр гайхалтай батлагдсан мэдлгүүд байдаг. Энэ дээр бол эргэлзэх юм байдгүй. Тэгэхээр монголчуудын хувьд бол онгон гэдгийг яг ийм утгаар авч хэрэгжилжсэн. Тэр хүн энэс өөр хинч хурж болдгоо, хинч нээж болдгоо. Тэр бүх шид зад өвдөс эрдэм ухаан оюун эрчим энерги бүгдийг гүн хадгалж чадсан. Тэгээд хойч үе дамжуулж идэг. Ийм одоо юу гэдгийг хар хайрцаг шиг ийм юм хэлж байгаа. За тэгвэл Чингисийн онгоны тухайд юу байх юм бэ гэхээр би бол Чингисийн онгоны захирал хоёр том захирал нь тэр жаргалтуу гэж нөгөөх нь бол Эрдэнэ сүмбэр гэж хоёр захирал 10 онд 5 сард 4 сард ирж намайг хөвсгөл лекц уншиж явахад араас хөөцөлж очиж намайг урьж одоо 5 сарын 6-нд манай энэ том жилдээ нэг удаа хийдэг цагаан сүргийн тахилга болох гэж байна. Тэнд очиж та судалгаа хийж өгөөч. Манай тахилгын далд ертөнцийг ил болгож өгөөч гэж. Тэрний өмнө бол би Өвөр Монголын шинжлэх ухааны академи Өвөр Монголын үндэсний их сургууль дээр очиод илтгэлүүдэд тавьсан лекцүүд уншсан байсан учраас тэд хүсэл тавьсан. Тэгээ би очисон. Тэгээд тэр харах шин хийдэг хинч оруулдгүй тахилганд намайг оруулсан. Оруулаад судалсан. Тэгээ яг энэ чинь бас нэг эцэг дээдсийн буян байна. Тэнгэр язгуур энэ бас нэг мэдээллийг авдаг зүн мэдрэмжийг арай их учраас би тэнд юу байгаа юм бэ гэдэг тэнд байсан тэр хар дархтуудын тэр одоо зан үлийг авч ирсэн настан буурлуудтай уулзаж нэг үрчлээ уулзаж тэр мэдээллийн хойноос хөөцөлдсөн. Бас тэр удирдлагуудтай хөөцөлдсөн. Гэтэл тэнд юу байсан гэхээр
Чингис хааныг тэнд амьсгалаа хураасан гэд Чингис хааны амьсгалыг, сүүлчийн амьсгалыг шингээжсэн. Монголчууд бол одоо хүндтэй хүнийхээ сүүлчийн амьсгалыг цагаан тэмээний ноосонд шингээж авдаг байсан. Тэгээд Чингис хааны сүүлчийн амьсгалыг шингээж авсан цагаан тэмээний ноос нэг дотор Монгол цамц нь нэг баруун гутлынх нь дотор Монгол оймс байсан гэж байна. Тэрийг л онголж тагсан байгаа тэд нар. Гэвч тэрийг нөгөө чөлөөлөх тайны үед одоо японочууд орж ирэл эдрий чи хөөгөөд л нөгөө онгоныг эзэлж авах гал энийг л авчвал эдрийг эзэлчихнэ гээл одоо хамаг шүтэн одоо тэрлүүнд дайрдаг байсан тэр. Яг тэрний баталгаа тэр онгон гэдэг ямар чухал юм байсны баталгаа тэр байхгүй. Тэгээ бүр урагшаага хөхнөр хүртэл хөөсөн мэт. Тэгээ эдэр чин тэр онгоноо аваад хөхнөр хүртэл зугтсан байт. Тэгж явж иж нэг юм авч гарсан гэж байна. Гэтэл нутгийн хашир өгчүүлвэл надад хэлсэн. Бид нар авч гарч чадаагүй маа. Бид нар тэрийг алдчихсан. Одоо бол энд юу ч байхгүй. Үүнхээр Чингисийн онгон одоо сүүлийн 2-3 жил Монголд ирээд Чингис хааны хэрэгжилжсэн ном сум гээд 2 м гарантай том ном сумыг Монгол ган хуй гэдэг дархан залуугаар хийлгэж аваад авчиж тавьдсан байна. Тэр 8 цагаан цомцогтой. Миний мэдх өөр Монгол эмэгтэйчүүдээр булганы харьс зүйлгээд нөгөө тойрлоонд барьдаг булган дахыг хийлгээд тавих гэсэн чинь нөгөөх нь болдгоо. Өөр Монгол эмэгтэйчүүд ойч чадахгүй. Монголоос 3 эмэгтэйг авчиж 48 хоног тэнд бүх юмын даад суулгаж иж оюулж аваад тагсан. Одоо жилдээ нэг удаа гаргаж ий тагтаг. Гэх мэтлэн тэдний тэр цуглуулсан онгон гээд байгаа юм дотор байгаа юм. Даандаа худлаа юм байж байгаа. Худлаа. Тэд нар зүгээр өөрсдөө ингээд энэ мэтлээ сүүлийн 2 том жишээг нь би мэдгий. Ингээд цуглуулсан юм. Яг үнэн тэр онгон бол байх нь байсан юм бэл. Тэр сүүлчийн амьсгалыг шингээж авсан цагаан тэмээний ноос, тэр цамц, тэр баруун гутлын оймс. Тэргээ бүгдийг Японд алдчихсан юм бэл. Чөлөөлөх тайны үед. Ийм л юм байгаа. Тэгэхээр тэнд бол үнэхээр олон жил тагцсан тахилгын хүчээр тэнгэртэй холбогдсон жоохон совг байдаг, жоохон эрчим энерги бууж ирдэг. Би тэр сая хар сүлд 13 жилд нэг удаа цэнгүүлдэг хар сүлднийхэн тахилга дээр очиод ирлээ. Тэр элч сүлд сая дөнгөж сая тэр эзэн сүлдээ явууллаа. Тэн дээр нь очиод юу ч байхгүй. Ямар тэнгэрийн холбоос вэ? Юу вэ? Ямар хүчүүд байхгүй. Тэгээд тэд нар чинь тахилгаач зөв хийдэг. Ингээд тахилган зүгээр шоу үзүүлбэр болцсон. Хятад соёл, төвд соёл, шашны соёл орцсон. Ингээд ямар ч одоо юу болцсон. Зүгээр 100-ны 70 хүн шоу, 30% нэг хагас дутуу юм байж байгаа байхгүй. Тэгээд амьгүй болцсон юм л юм байж байгаа. Тэгэхээр энэ маш олон их сурвалжаар хэлж байгаа л да тийм ээ. Онгон гэдгийг одоо өөрөөсөө олон жилийн хөдөлмөрийнхаа түн тайллуудаар хэлж байгаа гэж бодож байна л да. За миний хувьд бол нөгөө Чингис хааны дэлхийн ах тимийн жинхэнэ гишүүн ах тим хүний хувьд тэр алтан ураг их сурвалж. Алтан ураг гэдэг нь юу гэхээр тэр Чингис хаан энэ агуу эзэн төрийг байгуулсан те энийг гардан хийсэн их сурвалжаас би ярих гэж байна л да. Энэ алтан ургийн их сурвалжаар бол онгон гэдэг бол шал өөр зүйл байдаг. Одоо сайн биш гэдгийг бол бүгд сайн хэлчихлээ шүү дээ. Жишээл одоо энэ ялангуяа тэр ихсийн газар гэж хэлдэг юм л да тэр хүүрийн те булшины газрыг бол ихсийн газар тийш бүр очтгоо. Эзэн хаан өөрөө зарилгдсан л да. Юу? Миний мөрийг бүү мөшгөө. Мөшгөөс шууд цаазал. Одоо би энэ цаазын одоо хилц тийм юм хилцэж шүү дээ тийм ээ. Одоо мөн үү биш үү? Араас нь мөрийг мөшгөөд ингээ явах гэдэг асуудал яригддаг тийм да. Тэгэхээр онгон гэдэг маань юу байдаг вэ гэхээр шал өөр зүйл. За ялангуяа эзэн хааны үед 358 онгон шүтээний газартай байсан. Тэр онгон шүтээнийг яаж байгуулдаг вэ гэхээр Чингис хааны хилдэг өв болгоныхон өмнө ганцхан үг гэдэг шүү дээ. Мөнх тэнгэрийн хүчин дор. Тодруулж ярих юм бол тэнгэрийн хүчийг буулгаад онголчтой газрыг онгон шүтэн гэдэг байхгүй юу? Тэгэхээр улс төрийн бодлогоор, зорилгоор бидний хооронд ингэж хямраагаад байна л да. Тэгэхээр одоо бодит би хүн дээр ярий. Хүн одоо сүнстэй гэж ярьдаг те. За тэр Монголын хаадын гүн хаан турвал язгууртай гэж ярьдаг. Монголчуудыг тэнгэр гаралтай, тэнгэр язгууртай гэж. Тэр бол уян хаан байхгүй юу? За бид ингээд тэнгэрт гарлаа гэж хэлдэг шүү дээ. Хүмүүстээ тэнгэрт гарчлаа. Өөд болчлоо. Тэрнээсээ өглөө хатлаа гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл тэр язгуур нь хайчдаг. Энгийн зүйл байгааз бид 100 жил энэ үйлийг хийгээгүй юм л да. Заавал нутаглуулах ёс хийдэг. Тэр нутагт нь аваач. Нутагт нь аваачаад хоёр ёс хийдэг. Оршуулах буюу оршоох. Тэр нь юу? Газарт болно гэсэн үг. Тэгэхээр тэр уян хаан буюу тэр язгуур нь хайчих байдаг асуудал гарч ирж байна да. Бид нөгөө талигаач трын оршуулчаад нэг 49 хоногийн дараа очдөг тийм үү? Тэгвэл энэ язгуур гэдэг зүйл хүний бид 7 байрлалд байдаг байхгүй юу? Тэгэхээр 7 хоногоор гадагшлаад одоо мөнхийн зүйлийг чулуу гэж үздэг юм л. Язгуур өөрөө мөнх тасархайг учраас тэр чулуунд шингэдэг. Тэр 49 хоногийн дараа очиод яг тэр чулууг аваад ер нь Монголын аль ч уулан дээр чулуун овоо байдаг тийм ээ. Бид гараад яг бэлгийн чулууг заавал дээш нь тавьдаг. Энэ юу гэсэн тэр нутагт амьдэрсэн тэр өвөг дээдсийн язгуур нь шингэсэн чулуу учраас тэгж одоо дээш нь тавьж онголдог байсан байна шүү дээ. Тэгэхээр хааныг яасан байх вэ гэж. Яг бол эзэн хаан гэдэг чинь одоо мянганы дэлхийн шилдэг хүн болсон. Өнөөдөр улс орнууд булаацалтад эхлэх нь бол аргагүй зүйл. Гэхдээ хүн төрлөختөн өнөөдөр юугаар харж байгаа гэхээр хэнд нь гүн хаан байна гэдгээр харддаг.
Тэрнээс одоо тэр дахн хаана байна? Тэр одоо имэйл нь хаана гэдгээр биш. Тэр имэйлийг хийдэг ухаан нь хаана нэг дээр л харж тийшээ ханддаг тухай асуудал юм л да. Тэгэхээр одоо Монголын төр ил далд хоёр ёсоор орчдөг. Илийн хаадууд барьдаг, далдын тэр бодлого баригч нар буюу тэр мөнх тэнгэртэй төгс харилцдаг хүмүүс барьдаг. Тэгвэл тэр хүн өнөөдөр бидний дунд амьдарч байгаа хүн бол Чингис хаан Алтан уургийн 30 дахь удам 29 төвийн бодлого баригч Пүрүү эдвийн даваа нэм гэдэг хүн байхгүй. Тэр хүн яхонда тэр далд ёсыг хийгээ яваад байгаа. За жишээл өнгөрсөн хугацаанд бид 10 гаруй хийлээ. Одоо энэ сарын 10 сарын 13-нд Хинтээ аймгийн ард түмний тийм хүсэлтээр тэнд хийх гэж байна. Жишээл одоо саяны Нагаан бууган ярьдаг одоо бүх юм тэнд ордог байхгүй. Монголчууд 4 улирлаа тагтаг. 6 сарын 22, 9 сарын 22, 3 сарын 22, 12 сарын 22. 4 улирлыг 4 улирлаараа байгаасаа гэж. Монголын 4 зүгийг 4 өнгө хамгаалдаг. Хар, хөх, улаан, цагаан. Голд нь юу? Алтан уургийнхан буюу тэр алтан уургийнхны талтыг алтан аваа гэж босдг юм л да. Баримт үзүүлээ. Эзэн хаан хэлсэн. Их сурвалжаа бид хэлэх хэрэгтэй л дээ. Нэгэн дээр эрдэмтэд одоо шинжилгээ судалгааны хүмүүс бол тий. Монгол орн эмээлээ дороо хийсэн, морилуугаа адилуулсан тийм хүнд хэцүү цаг үед би эргэж ирнэ гэж. Энийг одоо коммунистууд, буддистууд их бодлуулсан л да. Хин нэгэн хүмүүнээс одоо хүүхдүүдийг тэрг одоо Чингис мааг гэнч гэдэг ч юм уу тий. Ийм байдлаар бодлуулсан. За яг бодит байдал дээр юу нэрх вэ гэхээр тэр далдаар тэр далд ертөнц гэж яриад байна шүү дээ. Далд ертөнц гэхээр бити бөө шашин машингаар бодол доо. Монголчуудын нөгөө тэнгэр гаралтай тэнгэр азууртаа миний аав ээж өглөө усаад сайн сүнийхээ дээж өргөн нэгдэг чинь тэр далдтайгаа харилцаад эхэлдэг ёсоол хийж байгаа л асуудал юм шүү дээ. Бид эндээс асар их харжиж улаан коммунистууд одоо ой төрсэн сармагчингууд сууж байгаа байхгүй. За энэ бүр нэртэй тахилга байдаг. Чингис хааны дээд язгуурын тахилга тайлал гэж. Чингис хаан өөрөө энийг 3 удаа хийсэн. Би нэг онгон гэдгийг хэлэх гээд шүү. 1178 онд бурхан халдван гэж. Одоо энэ том бурхан халдван биш л дээ. Хэрлэнгийн хөдөө арал байдаг тийм ээ. Аврах тосонгийн аршин тэрний хойно байдаг. Нутгийнхан баг бурхан халдван гэж хэлдэг юм байна л. Яагаад бурхан халдван гэж нэрлсэн гэхээр бурхан халдсан байхгүй юу? Бид босоо бичгээ алдснаас маш олон үг яриагаа гээсэн. Бараг харьчичаад шүү дээ. Монголоор ярихаас бараг ойлгож чадгаа болчиход байна л да. Тэгэхээр бурхан хүрсэн гэсэн үг. 1178 онд Тэмүүжин гэдэг нэртэй хүн шүү дээ. Чингис гэдэг нь одоо Хаадын гүн хааны 10 зэрэгт төгс эзэмсэн эрдмийн цолны юм байгаа. Чингис гэдэг нь. Одоо анхны зэрэг нь хаан зэрэг гэдэг ингээ ирүүл хэцүү байна л. Тэгээ 800-ны дараа 2005 оны 8 сар 19-нд Яргаатын богино хамт энэ хойно байгаа. 3500 оролцсон Чингис хааны өөрийнх нь үлддэг тэр тэнгэрийн хүчийг буулгадаг тахилгыг Пүрүү эдвийн давааны багшийн удирдлагаар хийж эзэн хаан өөрөө ирсэн гэдгээ бидэнд ингэж баталж байгаа байхгүй. Энийг юу гэдэг юм? Мөнх тэнгэрийн иш үзүүлэлт гэж. Сая Бат-Отгон хэлж байна. Үнэхээр өвөр Монголд амтай юм алгаагч. Улаан шоу болцсон аргагүй шүү дээ. Ягаад бол тэд аргаа бий юу? Тэр нэг теологийн шинжилгээ гэж хэлдэг шүү дээ. Тэр бурхантай харилцах шинжилгээ чинь теолог. Теологоо мэдхгүй алдсан юм чи тэд юугаар харьцах юм? Харин бид азтай хувьтай арт юм. Ягаад зургийг бодит зураг уу? Энэ яг одоо фото шүү дээ. Энийг хин нэг хүн зураагүй. Одоо энэ тэгэхэд 2 3 хүн зогсож байгаа. За энэ процесс би одоо энэ бүхэл бүтэн баримт кино байгаа. Үзье гэвэл тийм ээ. Одоо дэлхийн хүн төрөлхтөнд анх удаа нэг теолог буюу тэр бурхантай харилцсан том баримталтай. Энд оролцсон хүмүүсийн өөрсдөө ярьж байгаа. Юу? Монголчууд 4 зүйлээр мөнх тэнгэр тишүүрүүд. Арц саргал шартаа сонин бас. Тэгээд та онгон гэдгийг та яриагаад авчих. Тэгээд яг хөө гэхэлэр хонда тэнгэрийн хүчийг буулгаад тагцсан газрыг онгон гэдэг байхгүй. Тэрнээс ч тэр хүүрийн те одоо тэр бие булсан газрыг бол ихсийн газар руу тийш очтгоо. 49 хоногт очоод чулууг нь аваад онголчлоо. Өглөө болгон цайнд дэж өргөнгө болоо байхгүй. Энэ хоёр нь одоо жишээлбэл изот эрх гэдэг юм уу нэг тиймэрхүү шинжтэй хоёр нь бол нэг тийм баримт хүнтэр дүрстэй нэг иймэрхүү юм биш үү? Тэгэхээр ийм яриад үйл энэ бол юу яана. Тэгэхээр би одоо бас яг энэ дээр их нэг асуултанд Жамингой давуугаа хоёр яриаг сонсоо. Мартаагүй дээр хэлээд байгаа. Тэгэхээр онгон гэж ярил үнэхээр түүнийхээ үүсэл мүслээр содор ном юу вэ бас энийг ажаахан төвшиж ярьсан дээр байна. Чингис хааныг нас болсны дараа тулын эзэн дахлын одоо хөрг мөргийн зургуулсан тэгээ Монголын эзэн хаадын онгод бол хөргийн дахлагтай гэж ярьдаг сурвалжууд бий. Нөгөө талаар 1251 онд Мөнх хааныг хаан ширээн суугаад ирж Чингисийн онгон дэрж мөрөхөд тэр дахлын гэр нь маш муудсан учраас тэрээс 50 айлыг одоо энийг харж явгээд тэр дарахад гэж гаргасан гэд сурвалжууд бий. Тэгэхээр ямар ч гэсэн 1251 оны алтайд одоо ямар ч гэсэн тийм дахилгын тийм юм гэр муудчихсан тийм юм байж. Тэгэхээр тэн дотор юу байсан гэж хэлэхдээ сая цагаан тэмээ мэмэ гэж штэ. Энэ бол Чингисийн онгоны одоо өөрсдийн нууц гэдэг юм.
Яагаад гэвэл тэнд тэмээж байдгүй газар юм. Тэр хааны тэр яг өөрийн чандар байгаа тэр үд чандар гэж түүнийг хэлэхгүй санааны үүднээс одоо цээр хийж төөрүүлж одоо цагаан тэмээний ноосвэ гэдэг ямар нэгэн үсэг эдбий гэдэг утгыг хэлдэг юм лээ. Тэгэхээр яг нэг иймэрхүү юмнуудаа ярих юм бол 1251 онд юм уу Чингис хааныг нас барсан 27 оны үеэс эхлээд тулын эзнээс эхэлсэн нэг ийм дахилга байсан. Тэр нь бол хааны одоо яг тэр өөрийн эд бие тийм ээ ийм юмтай нэг хадгалсан тэр нь ам болж явдаг. Одоо Монголын бөөмөргөлч хамгийн чухал ам шүү дээ. Тэр ам нь бол ус байсан нэг ийм үнэн бол түүхэнд бий шүү. Тэр дахилга бол 5-600 жил бол дахигцаар ирсэн үнэн. Тэн дээр харин үнэн худлаа юм байгаа эсэх нь бол өстой л одоо судлаачдыг хэлэх ажил. Энэ дээр Жамингуй даваа хөвгөө хоёр байр суурь илэрхийлж байна. Онгон гэдэг асуудал дээр. За онгон гэдэг талаар юу доктор хэлдэг байна. Тийм учраас тэрнийг татан ярих шаардлагагүй. За энэ өвөр Монголд одоо их том хэмжээний тэр Чингисийн онгон гэж байна гэд ингээд байна. Ер нь би очиж үзээгүй, судлаагүй. Гэхдээ ер нь ерөнхийдөө бас нэлийн шоу хэлбэр рүү орсон гэдэгт бол итгэж явдаг. Эзэн хааны шарлын хувьд бол үнэхээр одоо төрсөн нутагта байгаа гэдэгт бол бат итгэдэг. За судлаачид маш их олон янзаар бичдэг. Нилээд их нарийн юм бичсэн судлаач бол би 250 м урттай 200 м өргөнтэй тийм чулуун пирамид барьж иж одоо яасан энтер хүртэл нилээд их том судлаач би нарийн яшгүй усуд мэд яаж л байгаа хэл та. Ер нь нилээх нарийн юм бичсэн би эзэн хааны Walker Англи Walker гэдэг тэрний юм дор байдаг. Тэгээд юу гэж одоо бичсэн. Үнэхээр их хаадын юунууд бол төрсөн нутагтай байгаа шаардлага бол яриа байхгүй. Тэр би бас пирамидыг сонирхож ирсэн хүн Монголд бол пирамид бий. Тэр юу бол тэр пирамид хэлбэрээр байгаа. Тэрнийг судалсан хүнч биш шүү дээ. Бас нийлээл яригчсэн тий. Тийм учраас шаардлага нь бол их нутагтай байгаа. Тэр онгон гэдгийн хувьд бол ямар нэгэн юу гаралдаг гэж яаж юм л та. Тий. Тэр хаа цайг л байгаас. Жамингуй. Вич нэг жоо ондоо бодолтой юм. Тэг ягаад гэвэл би Чингис хааны тухай Хувлаа хаан тэгээд Монголын хаадын тухай хэд хэдэн арман бичсэн. Ихтэй одоо гол нь биений сэтгэлгээний чиглэлийг ашигладаг. Сэтгэлгээний. Тэгэд ингээд бодоод байхад Чингис хааны онгон за бурхан халдан ууланд байна уу? Одоо би тэр бунхан шарилыг хэлж штт. Тэрнэд Монголын нутагт байгаа. Гэхдээ их Монгол улс гэдэг чинь 7,707 км хавтгаад өрүүлжин тийм том нутаг дэвсгэртэй том улс байсан шүү дээ. Ухаандаа Хувлаа хааныг ярьж байна. Монгол улс одоо дөрөв хуваагдсан тэр үе шүү дээ. Юан гүрэн байгуулагдсан үе бол. Тэгээ Юан гүрний үед Хувлаа хааны ингээд тухай Хувлаа хааны одоо өөрийн яг тэр нас эцэслэхийн өмнө гэлсэн үгч бас байдаг. Тэр нь юу гэхээр Хувлаа хаан бол Чингис хааны зургийг зурулсан, Өгөөдөө хааны зургийг зурулсан. Тэгээ хэн зурсан гэхээр Кишлэг гэж одоо Монголын улс тавчаанд байдаг Бадай Кишлэг гэд сүүлдээ 95,000-ны ноён Чингис хааны 88 гавьяа атын нэг болсон энэ хоёр хүний Кишлэгийн хүү хорхосон гэдэг зураач. Гэхдээ яг ингээд баримтыг одоо би жахан задлаад ингээд сэтгэлгээний чиглэлтэй болгоод ингээд үзэхээр Хувлаа хаан өөрөө зурсан байж магадгүй. Яг гэвэл Хувлаа хааны зураач байсан гэдгийг бүх юмдаар тэмдэглээд үлдээсэн байна шүү дээ. Хятадын сурвалжууд одоо энэ тэмдгүүл бичсэн байна. Тэгээ яруу найрагч одоо зохиолч, одоо орон судлаач, математикч тэгээ тэр усан болоод одоо ертөнцийн зүй тогтлыг маш их сайн мэдчихсэн байна Хувлаа хаан. Тэгээд ерөнхийдөө одоо Чингис хааны нэг том ой болох гэж байна. Тэгээ монголчууд энэ ойг чинь их бэлгшээж байгаа шүү дээ. 850 жилийн ой гэдэг Чингис хааны мэндэлсний энэ их ой.
Тэгээд энийг хүмүүс нэг тийм шоу маягтай болгох гээд. Тэгээд одоо ингээд булш бунхан яриад юм уу Чингис хааны чандар хаа байгаа гэдэг ингэхтэр Монголд ч нийгэм нэг булангартай байгаа штэ. Тэгээ Монголд бол тийм мөнгөний тэмбүүтэй улсууд их болцсон. Ердөө мөнгө олж ивэл одоо ямар хаан байна, ямар шүтэн байна, хэн байна, энийг ерөөсө худалдах юм уу, энэ лугаа нулимх юм уу, энийг ердөө дэвслэхээс сийхгүй тийм хүмүүс их олон болсон. Тэгээд энэ аюул. Тэгэхээр Чингис хааны булш бунхны тухай ярих асуудал одоо болоогүй. Цаг нь болохдоор энэ аяндаа гарна. Дэлхий бол яаж ийм ихтер энэ бөөрөг дэлхийг чинь одоо өндөг шиг болгочихлоо шүү дээ. Доторхын шимжсэн өндөг маягтай болж штэ энэ. Энэ дотор байгаа одоо тэр нарийн нандин юмнууд нууцаа дэлгээл олдоол ингээл үзэл ингээд дэлхий дахин цацаал ингээд эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр цаг нь болоогүй. Ёс зүйн нийгэмд бол ийм нандин, ийм эмзэг юмны тухай ярихд ч хэцүү, бодож санахд ч хэцүү. Энэ нийгмийн ёс зүй бол сайхан болох цаг өдий байна. Далаа лам хэлээд байгаа юм. Ердөө гол юм чи ёс суртахуун шүү дээ. Тэгээ монголчуудын ёс суртахууныг энэ их эвгүй энэ байдал одоо ингээд үргэлжилж байна. Ягаад гэвэл энэ чи ерөөсөө улс төржих одоо энүүгээр чинь тоглоом хийх, мөнгө олох, шоу хийх. Би одоо олон юм одоо итгэлгүй юмнууд яриад байна. Ерөөсөө тэр шинжлэх ухаанаас гадна хүн чинь өөрөө одоо ертөнц шүү дээ. Хүнийг ертөнцид боохгүй, хүний тарих тулганд боохгүй тийм элдвээ шалдуу ердөө хэрэггүй мэрчээд тэгээ сүүлд энийг нотлогоо мөн ингэж баталгаа гэдэг. Тэгээ шинжлэх ухаан бол нотолдог, баталдаг. Магадгүй шинжлэх ухаан бол таамаглал дэвшүүлдэг шээж магадгүй. Шинжлэх ухаан бол эцсийн нотлогоо хийд юм уу юм уу би энийг найравчилж мэдэхгүй. Хийдэгч байж магадгүй. Бид Чингис хааны тухай маш нандин, маш тийм ариун нандин тийм л юм хийх ёстой. Тэгээ энэ юу юм гэхээр Монголын нууц тавчээгээд Чингис хааны алтан ураг, Чингис хааны оюун санааг бичээд үлдээсэн байна шүү дээ. Энийг хичнээн олон удаа яриад ерөөсөө ойлгодог. Энэ чинь Чингис хааны тухай шүү дээ. Энэ Монголын нууц тавчааг гэхтэр үгүй зүгээр дэнч нэг түүх. Эсвэл зүгээр уран зохиол юм. Тэгээд ингээд одоо ингээл зүгээр хутгаал бодлал. Тэгээ 2004 онд Монгол улсын ерөнхийлөгч Чингис Монголын нууц тавчааг эрхэмлэн дээдлэх тухай. Дараа нь төрийн ордонд залгах тухай ингээд хоёр зэрлэг гаргацсан. Гэтэл айл болгоны хойморт аваачаад нэг тоосон дарагдсан шоголтой юм уу эсвэл торгонд боочихсон нууц тавчаа байж идэг. Яг тэр нандин юм дотор юу байгааг хүмүүс мэддгүй. Ихэнх хүмүүс одоо хонда надтай уулзж байгаа нэлээ юм мэддэг энэ төр улсууд байна. Уншаад яах юм бэлээ, ойлгоод яах юм бэлээ гэх маягийн тийм хандлагатай байдаг. Тэгээ хамгийн гол нь одоо хэрв Чингис хааны гүйцэд ойлгоё гэж байгаа бол Чингис хааны оюун санааг мэдье гэж байгаа бол Монголын нууц тавчааг гүйцэд судлах хэрэгтэй. Энэ нууц тавчаа бол өөрөө за одоо кодлуулчна. За Монгол ухаанаар онцтой түлхүүртэй тийм зохиол. Тэгэл энэ онцыг нээхгүй байжээж түлхүүрийн зөв бол түлхэхгүй байжээж тэгээд энийг чинь ингээд өгүүлбэр болгоноор задлж болно. Ухаанд 282 зүйлийг бүгдийг задлж болно. Ингэх юм бол энийг одоо танд энэ ертөнцийн энэ 3 том судар байна шүү дээ. Ариун Библи байна, Куран байна. Одоо буддагийн сургаал байна. Энийг ингээд задлаад тэгээд ингээд ямар одоо сайн тайлбартай ингэж хийж гин. Гэтэл энэ 3 оюуны том судартай энэ тэнцэх бүтээл бол Монголын нууц тавчаа. Тэгээ нууц би бодохдоо Чингис хааны одоо онгон тэгэл Чингис хааны тэр булш бунхан тэгэл элдв дээдэм ярихаас өмнө ердөө энэ оюун санааг нь цэвэршүүлэх хэрэгтэй. Маш тунгалаг оюун санаан дотор Чингис хааны тухай Монголын нууц тавчааны тухай ярих цаг болсон. Одоо нууц тавчаад холбоотой ерөөсөө Монголд юу ч байхгүй. Зүгээр одоо ном яагаадсан. Тэгээд энийг чинь одоо ингээд баримлжуулж болно, зурагжуулж болно, одоо музей хийж болно, одоо том лаборатори байгуулж болно, тийм юмнуудыг хийх. Таны санааг би ойлгохдоо Монголын нууц товчоод төр түшиглээд одоо тэр юу гэдгийг тэр бас нэг шүтээний тийм хэлбэр маягийн байгуулж болно. Шүтээний хэлбэр маягийн том юм байгуулж болно. Яагаад гэж ойлгож болох уу? Тийм, Чингис хаан чинь
88 багантай байж 88 баган дээр Чингис хаан чинь өөрөө босч ирсэн шүү дээ. Төгөлдөр. Тэгээд эргэж тэр хүмүүсээ 88 хүний алдаршуулсан. 88 гавьяат 95 мянганы ноён гэж. Тэгээд яг энэ дэл одоо тэгээд бусад хаадууд байна Монголын. Тойрол хааныг яах нь, Жамуу хааныг яах юм. Энэ Таян хааныг яах юм. Энэ олон хаадыг чинь бас хамт алдаршуулах хэрэгтэй. За тэгэхээр уучлаарай юм бол бидний цаг одоо талдаа орчлоо ерөнхийдөө нэг сэдв дээр. Бид нар бол бас шийдлийг гарцыг хайж байгаа. Үнэхээр бас. Тэр дав хугатаа сая гар өргөдөөс юм дээр юм санаа. Би нэг юм санаа хэлмээр байна. Ер нь их хааныг хамгийн их одоо ойлгож яасан хүн бол би Хувлаа хаан юм байна гэж боддог. 1266 онд Хувлаа хаан Чингис хаанд Богдбаатар хаан гэсэн цол олгосон байдаг. Мөн Хувлаа хаанаас хойно 1309 онд Мөнх тэнгэрийн сойрхолт Заяа тавиланг нээгч гэсэн агуу том цолыг өгсөн шүү дээ. Ерөөсө Чингис хааны хүн төрлөختөнд нээсэн юм гэдэг чинь ухамсарын 4 дахь удирдлыг нээсэн хүн л гэдэг талаас нь бид нар ярих хэрэгтэй. Тэр цолын тэндээс өгсөн байдаг гэдэг санааг хэлмээр байна. Тэгээд бид ярилцахтаа энэ Көкнуруудаас төрсөн хүн төрлөختний содод энэ хүн чухам ким байваа, юу хийсэн бэ? Энэ нь хүн төрлөختөнд одоо яаж нөлөөсөн бэ гэдэг талаас нь гол чухал зүйлүүдийг товойлгож хойч үеийнхэнд нэлээд барьцтай чигтэй имийг л ойлгуулж үлдээх нь одоо үе дугн чухал байна л да. Би та бүхэнд нэг дүрс харуулъя энэ дээр. Өөрөөр хэлбэл Монгол улс Чингис хаан нэртэй юу байна вэ гэж. Бид нар бас бяцхан судалгаа хийсэн. За энэ бол нэг юм энэ бол гадаадх нь гарч байна. Чингис хаан нэртэй Монголын гэсэн ийм сүлжээ. За тамхи байна, пив байна. Чингис хаан нэртэй буудал байна. Клаб байна. Чингис хаан нэртэй уушин газар байна. Олон янзаараа арх. Нисхэн усны буудал Чингис хаан нэртэй. Ийм хивс байна. Ийм жуулчны бааз байна. Одон байна. Ийм зүйлүүд байна. Чингис хаан нэртэй. За тэгээд бас судалгаа авлаа. Энэ бол гадаадд байж байгаа зүйлүүд нь болохоор гадаадны Чингис хаан нэртэй кинонууд байна. Чингис хаан нэртэй хамтлаг байсан байна. Чингис хаан нэртэй тоглоомын видео тоглоом хүртэл хийсэн байна. Тэгэхээр энэ хүнийг бол одоо бол ийм агуу хүн байна. Байсан байна гэдэг мянганы сууд хүн болгоо зарлцсан. Тэгэхээр одоо орчин үед бол энэ хүнээр бол бизнес хийж байна. За сая бол бас бид ярьлаа ордос ч гэсэндээ шоу маягийн хүмүүсийг татах. За одоо энэ бол нэг юм байгаа Чингис, Наполеон, за дэлхийн том удирдагч нартай хамт Чингис хааныг хийсэн бизнес газар. Ирчүүд ийшээгээ бизнестэй цусд алуурчд гэж нэрлээд ийм газар хүртэл байгуулсан байх жишээ. Тэгэхээр бид яах ёстой вэ гэдэг асуулт яригдчих. За юу гэдэг одоо өвөр Монголын ордос бол улс төрийн бодлогоор тэнд юм байгуулжээ. Тийшээ жуулчдыг татчихын том тэмцээн уралдаан зохион байгуулж. Тэнд тэрийг бол хүмүүс одоо жишээлх юм бол тийм хов хоосон бодит юм байхгүй юм. Тэнд Чингис хааны шарил байгаа мэтэр ойлгуулж байна. Монголчууд бид яах ёстой вэ? Үнэхээр бурхан халдвал Чингисийн шарил хэрвээ байгаа бол гэдэг ч юм уу. Олон жилийн өмнө бол нэг 3 гал нэртэй экспедиц явсан, судалгаа хийсэн гэдэг. Энэ дэр манай дээр гэсэндээ үзэгчдээс асуулт ирсэн байна. Тэд нар олсон гэж шуугаадээс үнэхээр олсон юм уу? Юуны айс судалд юм гэх мэт асуултууд ирээд байна. Яг л одоо хүмүүсээ ярьж байгаа юм да. Би монголчуудын саргуулаханд бас адилхан итгэдэг. Шинжлэх ухааны танин мэдхүүг түгээн дэлгэрүүлдэг нэгч телевизэн сууг байхгүй нүд. Тийм учраас дурын хүн дуртай юм ярьж байгаа учраас баримтыг өгүүлсэж байгаа байхгүй. Дөнгөж саяхан одоо Бат-Отгон гэлж зөвхөн хаа хүнийг онголдог, жиргэн хүнийг одоо онголдог. Тэр шиг бодлоо. Тийм хүмүүнлэг биш юм хизээч байгаа. Бүх монголчуудын үед жиргэн хүнийг ч адилхан оршуулдаг, хаад язгууртныг ч адилхан оршуулж байгаа. Зүгээр хаад язгууртан хүнийг оршуулдаг тэг арга нь нууц болохоос биш. Бүгд огт олдохгүй юм биш. Бид зүгээр шинжлэх ухааны танин мэдэх хүнтэйг зүйлийг зөв ойлгуулах ёстой. Нэг шинжлэх ухаан заавал баримт дээр тулгуурлаа. Өнөөдөр жишээд бидний дунд бид манай судлаач доктор профессор Баяр ах байсан болвол тэг 13 дугаар зууны X-ийн одоо
дургийг шингээсэн хүн чулуун хөшөөгөөг тэг онгон гэдэг юм хийснийг баримтаа хийж өгч чад. Байгаа ш манай Монгол улсын нутаг дэвсгэртэй. Тэг хадыг онголсон тэг шүтэн. Үнэхээр шүтэн булш хоёрыг ялгаатай. Тэгээ энэ танин мэдхүүн ийм баримтыг яг их сурвалжтай нь хилжээд сая хүмүүс ойлгоно. Тэгхгүйгээр одоо үнэхээр их хаанд хүндэтгэлгүй хандж байгаа зөндөө бий. Энэ бол төрийн асуудал. Төр угаасаа хууль гаргаад Чингис хааны одоо нэг шошхыг юунд дэг ашиглах уу, юунд хэрэглэхгүй байх уу хууль гаргасан гэж одоо би сонсон. Жишээлх юм бол энэ дээр гарч байгаа сая гараад өнгөрлөө дотор хувцас байж нэмэгдэн үн Чингис хаан нэртэй гадаадын сайтуудад бид өөртөө ч буруутай шүү дээ. Өнөөдөр Монгол улсын Улаанбаатарнаас нэг гудамж бий. Зүгээр л Эрдэнэбаатарын гудамж гэж байгаа шиг Чингисийн гудамж. Яагаад эзэн хаан Чингис хааны гудамж гэж ярьж болдог. Өөртөө үгийн хүндэтгэлийн буруу хэрэгжилж байгаа учраас гадных нь тэгж ашиглах нь зөв. Бид өөртөө буруутай. Тэгэхээр бид энийг төрөн биес төрд нэг бодлого байх шүү дээ. Энэ студид суугаад хэдэн хүн ингэж хилцдэг биш. Төр үнийг хилцээд төр судлаачтай үүрэг өгөөд энийг үнэхээр нягтал. Монголд хамаатай нь юу вэ? Хамаагүй нь юу вэ? Үнэхээр юм хий юм уу, хий үзэгдэл юм уу гэдгийг нотлоход одоо шинжлэх ухааны арга зам байх шүү дээ. За энэ дээр би яриадахыг төрүүл. Энэ Эрдэнэбаатар юун дээр би хариулъя. Монгол суугаанд бол эцэг дээдсийн ярьж байгаагаар сургаж байгаагаар бол юу гэлдгүү гэхээр энгийн хүмүүсийг оршоодог байсан. Оршуулдаг байсан. Хөрсөнд нь оршоож өгдөг. Оршооно гэдэг бол чандарлах биш, оршооно гэдэг бол ил тавьж амьтны хоолболох биш, оршооно гэдэг бол цемент авсанд хийж болох биш. Оршооно гэдэг бол хүний энэ бие цогц энэ дэлхийгээс бүтдэг. Энэ дэлхийн хөрсний доод дунд дээд давхаргаас бүтдэг. Хүний одоо ясан бие бол доод давхаргаас нь бүтдэг. Хүний цусан бие бол дунд давхаргаас нь бүтдэг. Хүний махан бие бол дээд давхаргаас нь бүтдэг. Буцаад дэлхийд яг эхээс ирснээр нь оршоогоод өгөхөр задраад яг тэр ирсэн газар очдог. Тэг сүнс нь гараад яг ирсэн далд ертөнц рүү очдог. Хаанаас ирсэн тэндээ буцаж очдог гэж Монгол суухан сургадаг нэгдүгээр. Тийм учраас хүмүүсийг зүгээр сайхан оршоогоод өгдөг. Тэгээ хэлчихсэн Монголын газар нутагт хүн ихээс мэдлээгүй, унаагүй, салаагүй тийм газар байхгүй. Хүн бас оршоогдоогүй газар байхгүй. 40 жил хүн амьдрахтаа энэ ийм цэмцгэр явж ирсэн. Зөв оршоож исэн учраас. Энэ ил тавьдаг бол төвдөө бас. Энийг би биш хөдөөгийн перлогоо судлаад бүр тавьсан байгаа шүү. За тийм их хаадыг бол онголно гэдэг чинь шал өөр асуудал. Оршоохч биш, оршуулагч биш. Энэ бол бүр эрчим энерги тэр бүх юмыг авч үлдэхийг хэлж байгаа. Энэ бол оршуулгатай ижлэх үйл явц ерөөсөө биш. За энийг ингээ орхичих. Ухаант мэрэгэн сонсогч нар өөрсдөө шүүх байлгүй. За дараагаар нь одоо энэ ардын олон 100 мянган жил, олон сая жилч гэж хэлж болох байх. Ард түмний амьдрал донд яваад ирсэн юмыг бид нар одоо ямар их сурвалж хайх гэдэг. Амьдралаас өөр ямар их сурвалж байгаа. Тэгж ярих юм бол. Шинжлэх ухаанч өнөөдөр өөрөө амьдрал руу байгаль руу орж судалж байгаа шүү дээ. Тэрнээс өөр ямар их сурвалж байгаа. Нэг за дараагаар нь бид нар нууц товчоо, Монголын нууц товчоо гэдэг тэр номон дээр байдаг 3 үг чинь энэ номыг яг энд бичснээр нь шууд утгаар нь битээ ойлгоорой. Энэ чинь нууцлцсан шүү, далдалцсан, кодлцсан, ёгтлцсан тий. Энийг задлж тайлж ойлгоорой гэж яхад яг байгаагаар нь хуулж авал явж байгаа. Ингээд Монголын нууцын гүн рүү өөрөөр хэлбэл монголчуудын Монгол улс үндэстний дотоод руу орж чадахгүй байгаа юм. Бидний судалгаа. Дотоод руу орж чадахгүй байгаа учраас Бат-Отгон гэдэг хүнийг хүн гаднаас нь харахаараа энийг ийм хүүхэн гээд ийм бүдүүнтэй, ийм өндөртэй намтай, ийм царай зүстэй гээд мэднэ дээ. Дотор нь хинбэ гэдгийг танихын тулд дотор нь орох хэрэгтэй үстэй. Ухаан нь юу юм? Бодол нь юу юм? Үзэл нь юу юм? Сэтгэл нь ямар юм? Хүн чанар нь ямар юм? Хүнлэг сэтгэл нь ямар юм? Тэгжээж Бат-Отгоныг тань. Тэгвэл өнөөдөр монголчууд яагаад дэлхийд үн цэнэ алдаад байгаа? Чингис хаан яагаад ингэ те одоо нойлын цаас Чингис гэдэг бичгтээ зурагтай нойлын цаасаар бүхсэн арчих нь үлдчихэж штэ. Тэг ингэж яагаад Чингис хаан үнгүүдэд байгаа юм хэр бид нар Чингис хааны дотоод руу орохгүй байна. Тарих руу нэвтрэхгүй байгаа. Зүрх сэтгэл рүү нэвтрэхгүй байгаа. Тэр хүн юу бодож исэн, юу хүсэж исэн, юунд тэмүүлж исэн, юунд зорж исэн, юуг бүтээсэн. Зүгээр л ингээл ойр зургийн юмар эргэлдээл ингээл нууц товчоогийнхоо гүн рүү ч орж чадахгүй, тэр эзотерикүүдийг нээж чадахгүй, 8 шарга одны гэртэл харьцаж Монгол улсыг байгуулдаг бүх өгдөл мэдээлэл авч хэрэгэлсэн байх шин. Тэгжээж хамаг Монгол улсаа байгуулсан. 7 өвгөн одоо 7 бурхан гэж ярьдаг 7 өвгөн одны гэртэл харьцаж 7 дэд эцгийнхэн хамаг Монгол улсыг байгуулсан бүх эрдэм ухаанд боловсрсон л байх шин. Ингэжээж тэр хүн энэ бүхнийг хийсэн. Гэтэл өнөөдөр энэ эзотерикүүдийн тайлахгүй. Бүрчэн гоо марл гэдэг чинь эмгтэй эрэгтэй хоёр хүн гэхээс илүү тэр дээр байгаа одны гэр байна, галактик байна. Тэрнтэй холбогдож энэ бүх алтан ургийг хэрхэн үүсгдэг, ургийг яаж ураг удам гэж юу байдгийг мэдж аваад тэрийг яаж бий болгодгийг багцсараа бүтээдгийг мэдж аваад энийг хийсэн байна.
Гэтэл нуус товчоог ингэ тайлж чадахгүй л шүү дээ өнөөдөр. Би хэдэн жилийн өмнө 10 жил судлалын эрдэм шинжилгээний хурал дээр 10 жаахан хоосон чанар гэдэг найргалыг тайлсан. Физик. Тэгээд би ч өөрөө физик юм. Би энүүгээр чинь бас эрдмийн зэрэг цол хамгаалсан авсан хүн ба. Би физиктэй би онлайн физик юм. Онлайн физик гэдэг чинь ерөөсөө юм баталгаа нотгоогоор явдаг юм. Хүний цэвэр логик сэтгэлгээний баталгаагаар явдаг зүйл. Энэ аргачлалыг яагаад бид нар хаяад байгаа юм? Тэгэхээр зэрэг би юу хэлэх гээд байгаа юм гэхээр өнөөдөр Чингис хаан ингэж үнгүүтэх нь аргагүй. Тэгээ өнөөдөр Чингис хааныг мянганы сууд хүн болгохдоо Америкийн Вашингтон Пост сонин ямар том хоёр арга хэмжээг ямар том үйл явцыг хийж ээж нотолж ээж энэ хүнийг мянганы сууд хүнээр тодруулсныг хин ч ярихгүй л байгаа шүү. Хин ч дэлхийн нийгэмд мэдээлэхгүй л байгаа шүү. А гэтэл тэр хүний чинь тэр тарих оюун тэр сургаал бүх юмыг судлаад тэр сикү ухаантны холбоогоор нягтлуулаад ингээд бүх юмыг хийж ээж тодруулсан байхгүй. Тэд нар бас тэнэг хүн биш. Америкчууд маш хашир хүмүүс. А тэгвэл одоо өнөөдөр Чингис хаан ингэж үнгүүдээд эсвэл Чингис хааныг хин нэг дурын Казак, Орос, Хятад, Монгол, Япон, Солонгос манайх гэл ингээл булаацалтаал Турк хүртэл одоо сүүлүүд бол эн чинь яаж байгаа юм гэхээр тэр хүн юу байгааг мэдэхгүй ш тэр хүний тархин. А гэхдээ л агуу манайх байх хэвээр. Гэвч монголчууд энийг ийм учраас агуу юм а гэдэг юм гарга тавьж өгөхгүй ингээл өдөр зураа ингээл ойр зурын шанах тогоо шиг юмтай утгалдаа суугаад байгаа учраас л бид нар ийм үнгүүдүүлчихэд байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт яаж байгаа юм гэхээр зэрэг Чингис хаан одоо би өөр дээрээ болсон явдлыг хэлье. 2 жилийн өмнө Хятадын Чингис хаан киног хийсэн компани 2 хятад өөр монголоор хэлмэршлүүлээд ирж уулзсан. Бид нар дэлхий тэгсэн 17 Чингис хаан киноноос хамгийн мундгийг хийсэн. Одоо дэлхийн Чингис хаан гэж кино хийх гэсэн. Та зөвлөөдөг. Бид нар одоо дайн байлдаа илзүүлэх ярихгүй. Дандаа тарих ухааны эрдмийг гаргамаар гэж. Тэгсэн чинь өнгөрсөн хавар өхөж үл болон киноны 2 3 дугаар ангийг Америкчууд ивент идэх юм гинэ мөнгөний өгөх юм хий. Тэгэхдээ одоо дайн үзүүлэхгүй. Дайн сонирн биш байна. Тарих ухаан эрдэм оюуныг гаргаад өг. Тэгээд зохиолчс нь гуйсан. Найруулагч нь зохиолчийг гуйсан. Зохиолч нь над дээр ирж байгаа. Тэгээ би зөвшөөрөв. Наадах ч Монгол хүний мөнгөөр Монгол хүний эрдэм ухаан авиас чадвар чадвараар бүтэх юм бол хамаагүй. Энэ Америкийн бүтээл бол. Тэгээ эдгээр чинь одоо дэлхийг хүссэн хүсээгүй те Чингисийн байлдаан сонирн биш ээ. Одоо тэр хүний тарих оюунд нь дотор нь юу байсан? Тэр хэн байсан гэдгийг мэдрэх гээд гаргах гээд ингээд шимтээд ирж хат бид нар юу ч өгч чадахгүй. Нөдлөн болсон олон улсын Монгол судлалын хурал ямар ч үр дүнгүй болсон. Тэрийг бираагу өөрөө хэвлэл мэдээлэлээр телевизээр зарласан шүү дээ. Өөр албаасаар өрсөн хүмүүс нь ирээгүй. Зүгээр сонирхогч нар ирсэн. Ийм л явж байгаа. Монголыг дэлхий сонирхол байдаг. Ийм Монголоос юм хүсээл байдаг, хүлээгээл байдаг. Бид нар юу ч өгч чадахгүй сууж. Яагаад бидний судалгаа Чингис хааны өөрсдийнхөө тарих уян зүрх сэтгэл дотоод руу нэвтэрч чадахгүй. За өсвөр нүүдэл шийдэл ток шоу үргэлжилж байна. Тэгэхээр бид сая өөхий бас нэг сэдвийн талаар ярилцж байгаад өнгөрцөн болсон. Сая залхуунаар олон хүмүүс саналаа илэрхийлээ гэдгсэн товчхон саналаа илэрж байгаа. За сая бол дэлхийн нийтээр Чингис хаан гэсэн нэрийг Чингис хааныг яаж одоо загчаалд ашиглаж байхыг бол харлаа. Энэ талаар түүхийн хүрээлэнгийн нэрийн өмнөөс бас санал оруулж ирсэн ерөнхийлөгчд. Чингис хаан гэсэн нэрийг зөв хэрэглэх тухай гэдэг. Наач захтаа Чингис хаан бол архитай арахгүй өөрийнхөө алдар гавьяагаан нуут төвчөн түрүүтэй олон судар номонд түүхэнд мөнгөсөн хүн. Тэр амирх 2000-аас сууд хүнээр тодруулгаа тэрнтэй тэргүй нэгэнтэй тодорцсон хүн байхгүй юу? Энийг бид бүхэн хүлээн зөвшөөрдөг. Гэтэл өнөөдөр бид эх орн нь болсон монголчууд яаж Чингис хаанаа дээдлийн шүтгөө гэсэн асуудал тулгарч байгаа. Би бол нэг л юм дээр их сэтгэл эмжилд явдаг юм. 92 оноос Чингис хаан шошигтой арх гарсан. Түүнээс хойш янз бүрийн сав баглаатай, хэлбэр дүрстэй, жураг хөрөгтэй 100 гаруй төрлийн арх байгаа. Зөвхөн миний чугуулга гэхэд би бол бүрэн чугуулж чадаагүй. Гэтэл Чингис хаан бэлэг сургаалд бол та бүхэн мэднэ архийг яаж хэр хэмжээтэй, яаж жүйж авах хэвээр хэрэглэх эдлэх тухай одоо тэр Чингис хааны 9 өрлөгтэй өнчин хөвгнээс хичээлсэн шастар гэдэг одоо 14 дугаар зуунаас нааш ихтэй баахан сайхан бэлэг сургаал байгаа ш. Тэн дээр бол одоо тэр архины ашиг хорыг бүр цаана гар тэр одоо философор ч юм уу, физикэр ч юм уу нэвтэр хэлсэн байгаа. Тэр өнөөдөр та бүхэн харж байгаа ямар нэгэн ой тэмдэглэн маргаашвал тэр хогон дээр тэр Чингис хааны хөрөг зурагтай шийдвэл гэвтдэг. Гэтэл анх ихэж 13 дугаар зуун Чингис хааны хөрөглөхдөө хогон дээр гэвтүүлнэ гэж хөргөлсөнгүй байх гэж би бодож байгаа. Ховлоос чин хаач бол тэрнээс өмнө толиоч бол тэрийг шүтэн дахиж энэ үнэ гавьяаж үтгэлийг Монгол болон дэлхийн түүхэнд оруулсан гавьяаж үтгэлийн мөнгөлөн үлдээхийн төлөө Чингис хааныг хөргөж түүндээ дахин шүтэж одоо Бат-Отгон ярьдгаар бол одоо тэр онгын шүтэн маний ивэх болтгой гэсэн үүднээс тэр үнэ дахин шүтсэн байх. Тэр үнэ жинхэнэ тэр суу ухааны
мөнгө тэнгэрийн гүчин төр хаанаа сууж ялдар гэж одоо эртнэ бүх хаадын алан бичиг чигж эхэлдэг та бүхэн мэднэ. Энэ бол ердийн баг 10 жилийн хүүхэд бүхнээ уншчихсан ерийн мэдлэг. Тэгвэл тэр хаанаа сууж илийг бид бүхэн оршуулд Монгол орнооныг улам бат бах, улам баян чинээлэг хөгжүүлэхийн төлөө хадгалж үлдээ гэсэн санаа тэр үеэс л үүссэн. Үнэгүй үеэс ч уламжилсан байх. Гэтэл өнөөдөр одоо алавч болцоход явж байгаа шүү дээ. Манай Монголд бол юу гараагүй, нойлын цаасл гараагүй, бусд нь бүр гарсан Чингис хаан. Хожим та нар үзэж болно. Тэгэхээр одоо бидэнд ийм асуулт байна. Дэлхийн нийт бол одоо энэ Чингис хааны нэрээр янз бүрийн хэлбэр дүртэй зураг хүрэг зураа, үсэг ширвтээр юм бичээд ажиг болоод. Зарим улс оронд юм бүтээж. А бид бүхэн одоо энэ Чингис хааныхаа энэ суу алдрыг яаж хамгаалж авч явах вэ? Хойштой бид нар ямар бодлого баримтлал зүйтэй. Хэдийгээр энд төрийн эрх мэдэлтэнгүүд ирээгүй ч гэсэн бидний хүс үзэж байгаа байх. Тэр бүхэнд ороо нэгийг тунгаах байх. Тэгэхээр би энэ дэр та бүхний саналыг сонсмоор. Миний бодлоор л ингэж бодож байна. Ерөөсөө ухаан өнөөдөр чинь би өнөмгөө дуусгачих. Тэр арчилсан нийгэм тийм аа. Бусдын амийг бид чавуугаар наахгүй. Тэр улсууд юугаа хийн үү, яаж ярина уу, тэр бол өөр асуудал. Бид юу хийх вэ гэдгийг манай монголчуудад нэг муужаан байдгийг. Бүх муугааны бусдад үтгээд эн тэгтлээ, тэр тэгтлээ. Гэхдээ чүүд бид юу хийх юм бэ? Өөрийнх нь голомтыг сахисан монголчуудын хувьд. Чүүд наад жахт нь хэнтэйг одоо тэр онны дэлгүүн болдог Чингис хаан төрлөө гэдгүүл тэнд нь том жогцлуур барил л да. Чингис хааны онгоны ордос шүтжи 2 жилийн шалтгаантай өнөөдөр монголчууд 13 дугаар зуунд нэгдсэн их монгол улс байсан. 6 жилийн өмнө 2-3 хуваагдаад өвөр монгол, ар монгол, чи би гэдэг иймэрхүү ойлголттой болцсон. Тэнд бас гэтийн хүн амын бүртгэл дээр 6 сая монголчууд байгаа. Чингис хааны усан модмын үнч байгаа. Гэтэл ноочийг хажгаа чи юм уу 13 дугаар зууны хэлээр хэлдэг хүн бас 3 сая 500 мянга байгаа гэдгийг бид мартаж болохгүй. Би энэ ерөнхийлөгчид тандж ярьсан үгэнтэй ярьжсэн. Өнөөдрийн телевизээр улс даяар явж байгаа учраас хүрэх байх гэж бодож байна. Эдгээр өвөр монголчууд юуг шүтэж амьдарч ийн вэ гэвэл зөвхөн Чингисийн сүлдийг шүтэж амьдарч байгаа. Тэр оршуулсан юм нь онгон биш юуч байхгүй болсон ч Библи Чингисийн үр удмын юм шүү. Би дээсээ мартаж болохгүй гэдэг ганц юм дээр тэр өвөр монголчууд тогтож амьдарч байна. Өвөр монголчууд чивэр хужаа болох төр хөвөл цагаан хэрэм айл ярт нурсан. Бид маргааш нь нурах төр хүрж байгаа. Нэг угаа хэлэхэд. Ийм учраас бид энийг бодох цаг нь болцсон гэдгийг би айл ярт ерөнхийлөгчид тандж ярьсан үгэнтэй ярьсан өнөөдөр биш энэ одоо олон удаа давтаж ирж байгаа үг. Хоёрдугаар гятууд энийг сайхан ашиглаад харин загчээд болгоод Чингисийн онгон хэмээх тэр гажир сая хүн ирж байгаа. Сая хүнээс нэг хүнээс 70 юм авдаг гинэ бэлэт нь. Сая хүнээ 70 юуны тоочоолоо үжидэ. Жилд сая хүн шүү дээ зөвхөн Чингис хааны тэр шүтэн онгонд. Гэхдээ бид эх нутагт нь яга хийж болохгүй юм бэ. Төр засаг энэ ч хандуулж болно шүү дээ бодлогоо нэг. Ийм л санал таммаар байна. Тэгэхээр ийм би өгөн Чингисийн тэр төрсөн өдрийн тухай одоо 14-нд гээд тогтсон энэ талаар ийм буруу юм хийж болохгүй гэж бодож би тэр талаар бас олон жил ажилласан. Энэ технологи гэж би бодож ирсэнгүй. Гэхдээ энэ яриа анхаараа сууж яхад яг тэр онгон гэдэг юмны талаар хүмүүс бид нар ойлгож өгөхөөр юм ярихгүй байх уу гэж би бодож байна. 27 Чингис хаан нас болсон тулын эзэн хөргийн дахилга хийлгсэн тийм ээ. Энэ бол онгон дахилгын нэг гол юм нь монголчууд тэр их хаад бол хөргийн дахилгатай байдаг. Тэгээ үүний чинь 1272-нд санагчийн Хувлаа хаан өөрийн биеэр зурулсан гэхдээ тэр хорхсон гэж хэвшлэгийн хөө тийм ээ. Хажуугаар нь бол Балбын бурханчлам энийхэ гэдэг хүн. Нангадын одоо дахилч бас дураач Гоуди гэдэг хүн. 3 хүнээр зурулаад тэгээд тэр чинь өөрөө Сартуулын данаас эрэхтэн өөрөө уулзж байгаа талаар сурвалжид байдаг штэ. Өөрөө үдсэн хүн өвгцгээгээ. Тэгээд энэ нь адилхан боллоо гэж тэр дуруулсан дахилгыг 1368-нд Тогоон Төмөр хаан өөрийнхөө юмыг аваад тэр дахилга тэр юм хайчаа явсан байхгүй. Тэгэхэд нь бол тэр эзэлсэн одоо Минтаныхын тэр одоо суудлын сүйтгэсэн. Тэр сүйтгэхдээ бол тэр хөргүүдийг бүгдээрнгийн толгойг нь авч сүйтгэсэн. Өөрөөр хэлбэл чэд зураг болгосон. Чэд зургийн уламжил гэдэг чинь ботоогоос хойш байдаг асуудал. Ер нь хаанд Хувлаа хаан одоо эцгийн өвөг эцгийн чинь хөргийг дурлаа гэж гаргүй хөлгүй юм бариад орох тийм учир ерөөсөө байхгүй. Хоёрдугаар тэний чинь 1282 онд хаа дахилгын шин сүм бариулаад түүн залсан гэж байгаа шүү дээ. Гэтэл тэнд толгойн хөрөг тавьчихад ийм юм хийх ёс байхгүй. Тэгэхээр одоо бид монголчууд одоо үнэхээр юуны өмнө их хаадай хаан, Чингис хаадай хаан бүтэн биеийн хөргийг шүтвэс өгөх ёстой. Эвэх гартай явах хөлтэй. Тэгээ тэрийг одоо яг яаж үүнийг бол одоо төрүү чинь хийж байна. Одоо төрийн ордны гал голомтын өргөнд Монголын 37 хаадын бүтэн биеийн хөргийг хийгээд одоо дуусч байгаа.
Би бас тэн дээр ямар нэгэн байдлаар оролцож байгаа. Гэх мэтээр ер нь энэ нэг тийм толгойн юм тавьчихад ингээд сууж ядг нь бол энэ бол маш муу ёр асуудал. Тэгэхээр монголчууд юу ч гэсэн бүтэн биеийн хөргийг ингээд дахидаг шүтдэг байвал сайнсан гэж нэг ингэж бодож байна. За нөгөө нэг юм нь энэ Чингис хаан гэж бид их ярьж байна. Түүний төлөө бид юм хийхдээ сурвалж одоо үнэхээр түших хэрэгтэй. Шинжлэх ухаанч байх хэрэгтэй. Яагаад гэвэл бид нөгөө дэлхийн нийтэд юм уу энэ тэнд гаргаж асуудлыг тавихтаа тэр юмыг баримт болохгүйгээр бид нар бас хэцүү шүү дээ. Одоо эзотерик одоо бид сэтгэлгээний би ч өөрөө одоо тийм юм дуртай их сонирхдаг юм. Гэлээч гэсэн яг энэ Чингис одоо гэдэг юм энэ түүх судлалын тухайд бол сурвалж баримтанд түшгэлэх нь бол маш зөв асуудал шүү. Энэ дээр би нэг юм хэлэхэд одоо 27 онд тэр хүн нас барсан тийм ээ. Гэтэл эндээс л одоо энэний түүхий чинь 1704 онд төрсөн 1747 онд төгс буйны литгэдэг юм хийсэн Сүм хам гэдэг хүний юмар 500 жилийн өмнөх түүхийг тайснаас хүлээл бүх алдаа явж штэ. Тэгэхээр энэ одоо түүх судлалыг төр засгаас одоо түүхийн хүрээлэн хаана байна? Энэ усууд үнээр энэ дээр одоо судалдаг, мэддэг ийм хүмүүстэй болмоор байна. Өнөөдөр түүхийн хүрээлэнч юм уу яг Чингисийг судалж байгаа гэд тийм цалин аваад тэгээд тэр төрийн зардал эддээ сууж байгаа хүн ганц ч байхгүй. Одоо археолог гэдэг чинь 13 дугаар зуун тэр хаад маадын тэрийг юу яваад одоо ингээд энэ Америкийн тэр явсан юм уу тэр Японы тэр нь юу болж одоо ингээд судлаад байгаад одоо энэ Эрдэнэбаатар докторийн доор 2 хүүхэд өгөөд юм уу ингээд судласан юм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр өнөөдөр ярихтаар эрдмийн хүн алга, том цолтой хүн алга гэж ингэж айгуул ингэж хэлнэ. Гэтэл тэр усууд чинь бол өөр юм судлаад байна шүү дээ. Тэгээ өнөөдөр энд юм ярихтаар энэ сурвалжаа ярихгүй. Тэгэхээр өнөөдөр Чингис хаан судлал Монголд бол маш гүйлхэн байна. Их том эрдэмтдийн нэг дурдаал тэглээ одоо далай тэгсэн тэр тэгсэн гээл ингээд ийм бичээд байдаг. Ийм юмнаас хальж гарахгүй байна. Юан шиг үсэхгүй байна. Нүүс товч байгаа мэдэхгүй байна. Тэгэхээр миний бодол бол одоо бид нар энэ их яриаган болоод түүхийн үнэн нэг нээх энэ асуудалдаар тогтох хэрэгтэй. Чингис хаан хизээ төрсөн гэдгийг тэр төгс баянд барьж зарим нэг Ятын шар зурхай нөгөө манжиг дагаж орж ирсэн. За зарим нь одоо Монгол зурхай бид мэтийн усууд ярьж штэ. Энэ усуудыг яриад одоо ингээд хэлэлцүүлээд түүний эрдэмтдийн хурлаар хүн хэлэлцээд нэг үннийг тогтоох хэрэгтэй. Тэглээ нагаан байгаа. Танихыг ойлголоо. Бидний цаг баг үлдсэн. Тэгэхээр бүгдээрээ санаагаа илэрхийллээ. За эндээс баа хуугаа. Энэ эзэн хааны тухайд одоо онгон гэж яриад байна. За тэр ярих л асуудал. Тэгтээ энэ бол ер нь нэлээд төрийн асуудал бас нэг ингээд хүн болдон тэр лүү яриад байх асуудал биш гэж бодож байна. Миний хувьд бол ерөөсөө эзэн хааны хэн байсан бэ, юу хийчихсэн бэ гэдгийг л одоо хойч үеийнхэнд үнэн зөв ойлгох үлдээх нь Монгол түмний ухамсарл сэргэж байгаа энийг зурвас үед бол энэ өстой өрнөж хийгдэх өстой асуудал гэж бодож байна. За тэр түрүүчийн зургууд гарлаа. Шар хар шилэн дээр мортой моргу ингээд хааныг зураад уугаад дотор нь сархад хийгээд тэгээд жалгаггүй хог юм бүгдэж шидэд байж байгаа. Энэ бол бид нарт нүдэнд харагдж байгаа юм. Өшөө яаж хэлмэгдэжсэн. Ерөөсөө энэ асуудлыг ярих асуудал бол хаалттай байсан шүү дээ. Төмөр очиргаа яасан? Эзэн хааны 800 жилийн ойг тэмдэглэх гэж байгаа үндэсний үзэлтэн болсон биз дээ. Эцэст нь явсаар байгаа л аминд нь хүрсэн. Пүрүүд орж яруу наригч яасан? Бас л энэ талаар шүлэг бичиж байгаад л шүлэг битсэн. Уг нь шүлэг нь маш аятайхан шүлэг шүү дээ. Тэмүүжин номын хүчнөөс төрөөгүй, тэмүүжин сумын зэвнээс төрөөгүй, тэмүүжин өөлөн ихээс төрсөн юм, тэмүүжин өрлөг дүүхээс төрсөн юм. Ерөөсөө л энийг ганц ийм товчхон юмар их сайхан хэлж чадсан. Тэгээ яаж яла? Бид нар нүдэнд харагдаж байгаа юмыг тэр болохгүй байгаа юмныг яриад байна. Уг нь болж өгдгийм болвол тэр улсууд одоо эзэн хааны нэрийг бичиж яхаар өөрсдийнхөө нэрийг төрийн архины үйлдвэрч бай, хувийнхч бай өөрсдийнхөө нэрийг л бичиж чухал уг нь зүгээр байгаа юм л да. Би бол тэг санал тавьж байна. За тэгээд энээс гадна бас нэг санаа байна. Эзэн хааны би түрүүчийн удаа танахаар ярихдаа ярьсан. Эзэн хааны тухай судалгаа бол дэлхийг бүрхжээ гэж хэлмээр байна гэж. За маш олон ном бүтээл гарсан. Гэтэл их сайн ном гэж
яригддаг номон дотор бас авах гээхийн ухаанаар хармаар юм байна. Жишээлбэл энэ дээр би Паул Аршневский номыг хэлэх гэж байна. Энэ хүн яасан бэхтэр Гаттын түүх за ер нь сурвалжийг ашигласан 600 гаруй ишлэл татсан. Тэгвэл ерөнхийдөө дандаа саарл мөн мэдээ түүсэн. Тэгээд дүгнэлтээ гаргахтаа мөн тийм мэдээлэл гаргасан. Жишээлх юм бол энэ нөхөр энэ Хумбольдтын их сургуулийн профессор энэ том хүн